Бас бид бас энэ хөтөлбөрийг НҮБ-ийн хүүхдийн сантай хамтран бас үйлчлүүлэн хүүхдийн сангийн Монгол улсын өөрийн төлөөлөгч Эва найздаа бас их баярлалаа. Энэ хөтөлбөрийг үргэлж дэмжиж, тэгээ дэмжээ зогсохгүй бас одоо бүхэл чадах боломжоороо та бүгдийг сурч мэдэх, удирдах ур чадварыг дээшлүүлэхэд бас одоо том дэмжлэг үзүүлж байгаа. Хамгийн сайнууд нь тэнцэж чаддаг ийм байхыг бас зорж байгаа. Очроо даргад бас баярлалаа. Амжилттай сайн зохион байгуулсан. Энд сонгогдоод эмнэлгийн стратеги удирдлага, эмнэлгийн бүтэц зохион байгуулалт, санхүүгийн тооцоолол, эрүүл мэндийн салбарын хүний нөөцийн удирдлага гээд энэ чиглэлүүдээр ийм том сургалт бас дандаа хүн болгонд олдоод байхгүй ийм том сургалт. Бас их олон төлөөллүүд орж ирж чадсан байна. Хувийн болон улсын эмнэлгүүд, эмнэлгийн бас түвшин өөр өөр газраас бас энэ орж ирж байгаа нь багтам сайхан байна. Энэ сурах хугацаагаа ашиглаад бас их олон зүйл уншаад авчих хэрэгтэй байдаг. Хүн амьдралдаа тийм их олон ном уншдаггүй. Одоо мэргэжлийн чиглэлээрээ, тийм ээ. Энэ эрүүл мэндийн удирдлагын basic core knowledge-ыг авна гэдэг бол өөр хамгийн чухал, тийм ээ. Тэгээд энэ бол хичээгээд олон номыг уншаад авчвал амьдралын чинь туршид та бүгдийн хань болдог. Congratulations to all of you for your selection. Орон нутаг төлөөллүүдийг хангасан эрүүл мэндийн байгууллагуудаас сайхан залуучуудыг ирээдүйн боловсон хүчин, эрүүл мэндийн салбартаа ажиллах энэ одоо залуучуудыг сонгон шалгаруулж анхан шатны хэлний мэдлэгийн шалгалтанд тэнцэж дараагийнхаа бүртгэлийн сургалтанд одоо удахгүй 1-2 хоногийн дараа явах гэж байгаа, тийм ээ. Бүгдээрэнд дахиад амжилт хүсье. Ирээдүйн эрүүл мэндийн салбарын одоо удирдах ажилтнууд, ирээдүйн одоо салбартаа бэлтгэж байгаа боловсон хүчнүүд гэж тооцогдож байна. Тэгэхээр бол маш их итгэлийг салбарын сайдаас, яамнаас маш их итгэлийг та бүхэнд өгч байна. Тэр очроод байгаа хэлдгээр ер нь манай салбарын ирээдүйн удирдагч нар шүү дээ та. Тэгж өөрсдийнхөө том зорилго тавь. Ирээдүйн би энэ эрүүл мэндийн салбарын бодлогыг тодорхойлогч гэж зорих хэрэгтэй шүү дээ. Тэрнээсээ битгий ай. Тэр зорилго ерөөсөө те том байх нь амжилтын том үндэс байдаг шүү. Гол нь зорилгодоо өөр. Тэр нь өөрөө буцаад Монголын эрүүл мэндийн салбар буюу энэ нийт 3.5 сая иргэдийнхаа эрүүл мэндийг хамгаалах асуудал байхгүй юу? Тэр утгаараа бас их тийм зорилготой, тэмүүлэлтэй. Дундаас нь нэгийгээ ч хаяхгүй байхыг хичээгээрэй. Элсэлтийнхэндээ бас ийм суралцах арга хэрэгслээр нь бас хангаж дэмжсэн юм байгаа. Тэгэхээр 3 дахь жилдээ ч гэсэн бид нар ийм таблетыг хүн болгонд бас гардуулж байгаа юм аа. За, амжилт хүсье. За, баярлалаа. Эндээс. За. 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 За, баярлалаа. За, баярлалаа. За..